Mongolian Economy энэ 7 хоногийн онцлог үйл явдлыг танилцуулж байна. Үндэсний статистикийн хорооноос өнгөрсөн 4 сарын нийгэм эдийн засгийн мэдээллийг танилцууллаа. Дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ энэ оны эхний улиралд өнгөрсөн оны мөн үеийнхээсээ оны үнээр 18.3%, зэрэгцүүлэх үнээр 7.4%-аар нэмэгджээ. Харин хэрэглээний үнийн улсын индекс буюу инфляц оны ихэнх үетэй харьцуулахад 4.6%-аар өссөн байх юм а. Харин өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 12.3%-аар өссөн байна. Эдийн засгийг идэвхжүүлэх 100 хоногийн хүрээнд жижиг дунд үйлдвэрлэлийн нэмэгдсэн үрдэхийн албан татврын босго 10 сая төгрөг байгааг 50 болгохоор хуулийн төсөл боловсруулад байгаа юм а. Мөн жилийн борлуулалтын орлого 1.5 тэрбум төгрөг хүртэлх аж ахуйн нэгжүүдийн төлсөн нэмэгдсэн үрдэхийн албан татврын орлогын 90%-ийг буцаан олгохоор төсөлд тусгаж байгаа юм. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд үйлдвэр байгуулах, түүнийгээ өргөдөхөд тоног төхөөрөмж худалдаж авах, импортлоход гайл болон нэмэгдсэн үрдэхийн албан татврын татвар нь нэлээд өндөр төлдөг зовлон бий. Харин энэ асуудалд зохицуулалт хийхээр болжээ. Хөрөнгө санхүүгийн дансны тэнцэл 1,438 мянган Америк долларын ашигтай гарч өнгөрсөн оны мөн үеэс 71%-аар буурчээ. Энэ нь гадаадын шууд хөрөнгө оруулалт 52%-аар, багцын хөрөнгө оруулалт 2 сая гаруй амь доллараар буурсантай холбоотой юм. Гадаадын шууд хөрөнгө оруулалтын 83% нь зээлийн их үүсвэр, 17% нь дүрмийн санд нийлүүлсэн хөрөнгө оруулалтын санхүүжилт байгаа талаар Монгол банкнаас мэдээллээ. Худалдаа түүхийн эдийн санхүүжилт 3 дугаар баг хурал боллоо. GTR компаниас 3 дахь удаага зохион байгуулж байгаа энэ хурлаар Монгол улсын худалдаа түүхийн эдийн санхүүжилттэй холбоотой асуудлаар төр хувийн хвшлийн нэр хүнд бүхий 200 гаруй төлөөлөгч хуралдлаа. Хэлэлцүүлгийн үеэр оролцогчид Монголын худалдаа түүхийн эдийн салбарт хөрөнгө оруулалт зайлшгүй хэрэгтэй. Уламжлалт арга хэрэгслээ ашиглавал урагшлахгүй. Хөрөнгө оруулагчдад ээлдэг найрсаг хандах хэрэгтэй гэсэн юм. Мөн худалдааны санхүүжилтийн талаар мэдлэг олгох, уламжлалт чиг хандлага өөрчлөх, санхүүжилтийн өртөг зарлаа багасгах хэрэгтэйг сануулж байна. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар энэ оны улсын төсөвт тодтгол хийх хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг хийлээ. Хэлэлцүүлгийн шатанд засгийн газар Монгол улсын өрийн хэмжээг дотоодын нийт бүтээгдэхүүний 70% хүрэхээр оруулж ирсэн нь нэлээд бүх шүүмжлэлийг дагуулсан юм а.